Instagram дээр маань нэрээ бичүүлэх биш нэ. Оо, юу вэ? Наа нэ зөв бич. Зүгээрээ гайгүй. Хагарсан юм уу чи? Оо, юу ч болоогүй. Сайн байцгаана уу? Миний влогийн эхлэлийг би ингэж эхлүүлж байна. Бүгд автобус руугаа яваад эхэллээ. Гурвуулаа ч гэсэн явах уу даа. Таньдаг бүх хүмүүс явж ин төхөө яа. Автобусаар дүүрэн таньдаг хүмүүс. Боддоо нэг сургууль сурч танихгүй байвал гэж. Үгүй, өмнөх дээр ядаж танихгүй хүмүүс ерсэр байсан байхгүй юу? Энэ нөгөө хэтэрхий олон явж байгаа. Өө, яг тэр зургийг авах байхгүй. Тэр уулын зургийг. Энэ л иш танах. Okay, bye bye. Халуун юм байна. Халуус юм байна л та. Энэ дээр болох аймар тохиромжгүй хувцас өмссөн юм. Өө, хүмүүс тийм аймар юм байхгүй. Өө, энэ аймар халуун газар ирсэн. Аймар хожиж авсан. Яа, за зүр хамттай ирсэн. Ингээ зураг авалт болж ийм муухай халуун байхад ийм хувцастай ч яах шиг. Хүмүүсийг хар л та. Хүмүүс ингээ шорттой явж байгаа. Аа, ямар халуун юм хүмүүс ч юм бэ. Энэ нэг юм газар аа. За, яаж зураг даруулах вэ? Намайг харуул. Яа, ихтэй ер нь Ахуулаагүй шүү дээ. Зүгээр бичлэг наадах нь энэ харин жих нар эндээс болохоор ерөөсөө царай харагдахгүй байгаа юм шиг. Хүмүүс бөөнөрөө ингээ зураг авахуулаад байна уу. Миний чи усны хувцас авчираад сэлэх байсан биш. Наашаа яваад байна, цаашаа яваад. Тийм дээ. Яа, аймар. Аа, энэ цооноо дарааж илж. Далайн хажууд гац. Өө, бүр юу ч харагдахгүй байна. Оо, энэ жинхэнэ гацуур нь шүү дээ. Оо, аа, аа, аа. Энд аймар гоё завхайгаа гэсэн. Захар тэнд аймар гоё. Харин тийм завхайгаа гэсэн. Энэ ёстой хөөрхөн газар харагдчих. Where do you find your happiness гэсэн butter shop гэнэ үү? Бургер паста. Энэ гацуур нь гэж. Аа. Энэ дэлгүүр юм шиг байна те. Хөөрхөн дэлгүүр. Андаа чи надад эндээс юм авах уу? Би чамд авах уу? Вау, ийм юм дотор карта хийгээд ямар хөөрхөн юм. Гэртээ нэг сүмнэр авч явна гэж яах вэ гэж. Би тийж бодлоо. Яа, яг хэвээ. Энийг надаа манай монито өгчихсөн шүү дээ. За, бай бай. Оо, хөөрхөн юм аа. Тажим авчихсан. Тоглоомтой хамтарсанных нь юу вэ? Candy дээш нь гарч үзэх үү? Аа, өндрөө үзчих. Аа, хөөрхөн юм аа. Энэ нөгөө Zootopia-гийн юу шүү дээ. Ийм цүнх авчих уу? Тэгээ хувцас хийгээд явна гэж байгаа юм шиг. Сайн. Энэ ч нэг сүмнэрийн ч юм шиг л байл. Гоё эмэгтэйлэг бэлгэний юмнууд. Яа, ямар гоё үнэртэй юм бэ. Илүү авч авах юм байхгүй. Амьдралд авах. Юу загас шүү дээ? Могой загас яа. 8 Юу 0 гармаар л байгаа. За. Далайн хоолнд дургүй алдчих. Тэгсэн чинь далайн хоол байгаад. Энэ ямар юм газар вэ? Яагаад хүмүүс хад зураг ингэж тавьсан бэ? Оо, амсаа. 1500 гоё амар сайхан биш үү? Гоё ийм юм авч болох. Малгай дээр авах гоё биш. Аа, энэ дотор харагдав. Цоц хүүхдүүд юу хаашаа явсан болоо? Аа, honeycomb. 오. I'm jumping. Вау. Хол. Гоё fresh juice ууж боллоо. Waffen House. Ай, vape-ний дэлгүүр үү? А, зүгээр л ийм юмны дэлгүүр юм уу? Жимс бай. Сонгонтой хоол авлаа. Бидний бургер амар гоё харагдчих. Бургер идэж чаддаг ч байсан. Аа, хүний өшиглөл яваад байгаа газар харлаа. Энэ ингээд далай. Энэ ингээд барьж гоо. Миний зураг. Чи гоё түү гэж яагаад явах замыг хараач. Яг вэ. Хараа даа. Эйгүү. За, үнэгүй оруулаг байсан. Үнэгүй болохоор энэ зөндөө олон хоолны газар. Тэр гэж хаашаа авах вэ? Эдний аль нэгээр нь ороод гарах биш. Энэ дээшээ гарах гэдэг юм уу? Хаана? Нөгөө зөндөө газар байсан байна оо. Хаана? Одоо би бодъё. Нэр жоо хар мó хараа. 2025 26-гийн доор. Ордог хэсэг нь гэж юу? Юун ч олж харахгүй. Хаана? Нэр энэ. Гарлаа. Аа, за. Эндээс нэг юм сүмнэр авчиг гэсэн олдоо шүнгөө шүү. Market Story Gift Shop. Эдгээр ингээ хүмүүс хүмүүс миний газар руу орж болох энийг үзэж. За, энэ буцаа X-тэй Sky, тэр нөгөө Starbucks-ийн лого мого бүх юм л байна. 100 давхар юм. Ваа, Sky. Одоо тийм байлгүй дээ. 100 дээр нь Starbucks байдаг, 99 дээр нь Grill and Pasta байдаг. Буцаа X-тэй Sky шаа буцаа ингэж таагуур нар тийм энд яг мөнгө төлчих яг үзүүр аха. Окей, энэ үзүүр байлгүй дээ. Энэ кино театр баг шиг. What? Nice, ямар гоё юм бэ. Нэг давхарлал гардаг гэдэг. Ахаар энэ үү? Self ticketing, тэр ticket. Наа чи нэг бол би нэг гэдэг давхартай юм байна. Окей. 할인되는 거 물어보고. Admission ticket авах юм байна. За. Ticket гэж байна. Ийшээ юм шиг. Оо, биш байсан байна. Тэгээ шууд үзнэ гэж хаана байна? Онлайн purchase гэдэг одоо. Тэгэхээр онлайн purchase хийсэн бол энэ онлайнаар юм ticket авдаг юм шиг байна шүү дээ. Тийш ороод авах шүү. Үгүй, тийш орж үзсэн. Тийм, 100 давхар. 27 гэнэ. Эсвэл 24. Энэ ч сайхан газар юм байна даа гэж. Ийм газар л уг нь очих гээд. 24, 27. Уг нь гоё юм байна. 66 мянган байна. Аа. Та энэ парк. Nice, энэ нөгөө юу вэ? Гал дээр ингэ сууж болох юм. Бол. Аа, болдог гэж шүү дээ. 10 минутын өмнө ticket ав гэсэн юм биш. Хөөрхөн юм уу байна? Бид нар хөөрхөн харагдчих. Ямар том юм бэ? Ээмэг юм уу наа чинь? Ээмэг авна. Хэд юм бол? 하나씩 먼저 하고. Авал 20 мянган. Тэрний үнийг надад эргүүлээд үзтээ. 20 өмнө. 고기 위에 막을 때 말랑말랑한 거 좀 있어요? 말랑말랑한 거 없어요? 그럼 그거 실리콘 좀 넣어드릴까? I'm sorry, how much? 고맙습니다. 네, 그게 결제가 서로 영수증이 서로 달라서요. Эдгээр гоё юм уу? 네, 예, 요거는 이제 5mm 그 향수 브랜드 향고요. Би аймаг дээр аймар үнэтэйгээр авлаа. Хүн нэрээ хүн нэрээ мөнгө хэрэггүй юм шиг тэнэг юм алаа. Яа. Өөртөө ямар аймар үнэтэй багчаа гээл. Аа, зүгээр гоё шүү. Гоё цавлаг амьдрал. Хоол. Тэр энэ ингээд ер нь олон л газар шиг байна. Аа, энэ хөөрхөн газар байна. Одоо нэг юм би ямар базар байгаа. Одоо нэр импульс яа ямар амар үнэтэй болчихлоо. Юу вэ? Аа, энэ хөөрхөн юм сууд юм байна. Харин тийм байна. Энэ кафе байгаа юм шүү. Кафе дээр ирсэн үү? Мэдэхгүй. Аа, энэ ёстой гоё юм байна шүү нээрээ л. Ёстой хөөрхөн. А чээж өвдөд ш. Хэдэн хоног хоолоо сайхаас. Аха. Би тухайн дээр нь юу ч бодохгүй авчижээ бодоод чи. Вау. Тэнд бас тийм кафе байна. Вау. Ой, бүр аймар урт байсан ш. Нурмаас гараагүй байсан бол бүр буцаа. Чамайг гараг гэж зогсоод. Аа, first гэнэ Аа. Nice, nice. Энэ тэндээс андаа ил баригдах ямар хэцүү. Тэгээ торт нэр. Ийм торт авлаа. Хүүхдэн байна. Маань үнэхээр гоё харагдаж байгаа байх гэж найдаж байна. Би ч гэсэн хөөрхөн харагдаж байгаа байх. Манай хүн ингээ олон нийтэд блог хийж. Би ганцхан өөртөө л блог. Үгүй би өөртөө л блог хийж байгаа шүү дээ. Би хийж шүү. Найз нь блог хийгээд live хийгээд эсвэл яг нөгөө яг галзуу солиотой live хийдэг хүмүүс байдаг шүү дээ. Нөгөө хийх Намаа юу. Австрали ямаа. Машин барьнаа. Найзууд гэдэг зураг. Аа, ямар хөөрхөн юм бэ? Би тэгэхдээ өмнөх Зөөр л бетон. Бетон л юм биш үү дээ. Ваа, ямар хөөрхөн юм бэ? Энэ газар холддоггүй. Энэ ингээ гоё зав явж. Энэ завин дээр гоё суудаг болоолаа. Энэ бол манай Хөвсгөлийн Сүхбаатар л шүү дээ гүнд. Аа, тэгээд байхгүй. Хөвсгөл талаад ирсэн юм шиг л. Гэхдээ энэ ингээд бүхэлдээ л адилхан л цэнхэр өнгөтэй харагдчих. Хөвсгөл талаа чинь нэг тийм номын ногоон өнгөтэй. Энэ бол яг цэнхэр өнгө. Зураг даруулаа юу? Найзынхаа зургийг даралт авах уу? Гоё дардаг хүмүүсээр даруулаарай. Яг энэ юм дээр. Усан гол суур гэдэг нөө биш. Би ингээд ийм лаг кино шиг юм хийж байгаа байхгүй юу? Алх алх. Гоё. Далайн эрэг дээр ингээд гоё нар жаргаж байхад ингээд та нарын алхаж байгааг би ингээд бичсэн шүү дээ. Тийм. Чи ингээ энэ дээр ингээ аймар гоё ая тавьчин заяа ингээл. Аа. Юу үзчихсэн? 20th century girls. Гурван. Хоёр хоёулаа охиндоо сайн. Би тийм юмд аймар дургүй. Аймар хөөрхөн. Хүн болж ялсан юм шиг нэг хүн амар биш. Гол дүрийн залуу нөхөд дуусна. Тэр Ээжтэй. Энэ насны солонгос Биш үү гэж. Аль вэ? Энэ шар байгаагүй үстэй тийм үү? Ийш ерөөсөө хараагүй юм байна уу? Яг үнэндээ зураг дардаг шээ. Үгүй зураг харуулбал ийм байгаа үстэй. Энэ зур юмны хойгуур орсон байсан юм шиг. Тэр байшин юм болов? Харж байна, харж байна, харж байна, одоо харж. Юу хийгээд үзэх үү? Зүүн тэр юу вэ? Ямар хөөрхөн бид нарыг харж тэр хүүхэн Чи хүүхдэд дуртай юм уу? Дургүй. Харин яг дургүй царайтай байсан юм аа. Гайхах. Дөрөв дөрөвтэй юм шүү дээ. Яаж дуртай? Чи хүүхдтэй болмоор байна уу? Болно шүү дээ. Үгүй юм уу? Нэг л хүүхдтэй. Чи аймар амархан харагдаад байгаа юм шиг ороо. Ах.